эсэмхэнөө та аппронтижин видеогаараа уулзч байгаадаа маш их баяртай байна. За өнөөдрийнхөө видеондэр хэдүүлээ гар чигдэр бичсэнчлэн төгөл төр хураар анх суралцж эхэлж байгаа хүмүүсийн гаргадаг түгээмэл 5 алдааны тухай ярилцсох болно. За би бол харьцангуй залуухан багш одоо багшлаад би нэг 11 жил болж байна. Тийм учраас яг өөрийнхөө анзаарсан өөрийнхөө туршлага дээрээс үндэслээд идгээр алдаануудыг сонгосон байгаа. За их хэр алдаануудыг тайд маань аль болох гарахгүй анхаарал анханасаа хараад явчих юм бол ер нь л зорьсон зорилготой хүрэх зам нь илүү дүүт илүү амар байх болно. За ингээд видеодгаа хамтдаа гараа. За ихний алдаа бол гарны буруу байрлал. Хүмүүс а одоо нэг үрд үнд тэрхийг анхаарлаа хандуулад одоо цохилоо хурдан сурч цээжлэх юм уу те эсвэл ноотоор хурдан уушиж сурах юм уу тийм одоо зүйл дээр анхаарлаа хандуулад а тэгээд гарны байрлал чухал шүү гэдэг мэдэрэж ажиллаж тэр нь тэр бол тэр нь одоо хангалттай ачаалбагдл өгдгөө юм шиг надад санагдааддık за гарны зөв байрлал бол маш чухал хүмүүс юм бодсоноос илүү чухал байдаг а ер нь бол яг хөлт орж байгаатай адилхан гэж би боддгоо гэнэ гэд анханасаа буруу алхаад гişгэд сурчих юм бол яг ихний хэдэн жил алхаад яваад иж болно. А урт хугацаанд авал энэ нь маш их одоо сүрэг үр дагавар авчирдаг учраас одоо невроны өвчин ч юм уу мөчний өвчин ч юм уу тий. Яг тэрэн тэйд адилхан төгөл төр хоор дээр гараа ингээд буруу байрлуулад сурчихсан байхад яг ихний 2 3 4 жил яваад иж болох ба. А гэхдээ ер нь бол урт хугацаанда маш одоо а надтай тийм сериозны асуудлууд бий болдог учраас тайд маань анханасаа гараа зөв байрлуулаад а буруу байрлалтаар сурцсан байх юм бол тэрийг айл болох хурд нь засаж янзлаараа гэж зөвлөмөр байна. За гарны буруу байрлал гэхээр яадаг вэ хүмүүс? Им автга буруугаар ингэ тоглоод байдаг. Тайд маань мэдчихэе. Ер нь бол хоруун, гурван үений гуруулаа ингэдэ гарч ирээд бүрэнхий харууд арга хэв. За тэгээд алга бол одоо теннисний бөмбөг ч юм уу, помдор ч юм уу атгцсан юм шиг тийм бүрэнхий. За кист хит дээр биш, хит доор биш. Ер нь энэ тохо энэ гарны урд хэсэг бол шалтайгаар параллель байх хэв. За энийг яаж ингэж одоо хөвшүүлж давтах вэ гэхээр би бас өмнөх видеон дээр зөндөө ярьжсэн. Гарын дээрээ балруул ч юм уу нэг юм тавиад. Тэгээд а энэга ерөөсөн унахгүйгээр ингэж тавлах юм байна. За дараагийн төгэмэл алдаа бол энэ эхний хуруу буюу нэгдүгээр хуруунышилжлүүтийн хүмүүс буруу хийгээд байгаа. Одоо гар ийм байжгаад нэгдүгээр хуруу ингэж шилжих байхад тохоогороо ч юм уу бугуугаар ачмаа хэтрхийн ингэж гараа ингэж хөдөлгөж нэгдүгээр хуруугаа зөөгдөйд. Гэтэл нэгдүгээр хуруу маань өөрөө бие даагад ингэж гарын дагуу шургууж ганцаараа ингэж хөдлөв зүв байдаг за нэг зүүхийг харгал бастал тахад нөгөө балруултай шиг авчи балруула тавиад тэгээд нэгдүгээр өрөөгөө зөөж ингэж тавих. Ийм арга байгаа. За дараагийн түгэвэл тохиолддог алдаа бол анхаа суралцсаж байгаа хүмүүс хитрхи оо хүнд цохол шууд тоглож сурах гэдэг оо YouTube дээрээс нэг дуртай цохоло сонгоод тэгээд хэр их хүнд вэ гэдгийг одоо ойлхгүйгээр шууд одоо моцартийн турк маршиг тоглоцсоморн ч гэдэм мэт эсвэл сарны санаад аа тоглоцсоморн гэдээ хтерхи хүнд цохол шууд тоглоцсох гээд байдаг. Аа гэтэл энэ бол ер нь бол эрсдэлтэй яг гэвэл аа одоо гүүж сураг уу шууд маргаш гараад 10 км гүүжгаатай адихын аа ер нь бол баг багаар ингээ прогрессивне байдлаар аа амархнаас ундро явах хэрэгтэй ягаад гэвэл хтерхий хүнд цохой шууд тоглох гээд зүтгэж авах юм бол юу нь вэ янз бүрийн гимтэл уучрах тийм асол байна а тэгээд хүнд цохолоо ингээд тоглож суурч чадахгүй байгаа тахлаар хүмүүс урам нь их уурдаг тэгээд хөгжмөдөд ургу болох ч юм уу тийм тал талын отаа сүрэг үрд дагууруудтай уучраас хтерхий хүнд цохол руу бити хамаагүй ихт зүтгээрэй гэж зөвлөмөр өгнө За дараагийн түгэнмэл тохиолддаг аль тав хүмүүс цохолоо шууд одоо темпэнд нь одоо хэтэрхий хурдан тоглож сурах гэдэг. Аกитэл шууд хурдан тоглох бол бас ер нь бол буруу одоо янз бүрийн одоо гэмтэл авах ч юм уу тий. Тэгэд хурдан тоглох гээд ингээд зүтгээд тэр нь болохгүй хаа бас ингээд хүмүүс аюу шантардаг. Тийм учраас хурдаа буюу темпээ бага багаар ихсгэж юм хэн зөв ер нь бол Утаа давтах удаанаар тоглох бол зайлшгүй байх ёстой тийм одоо үе шатлал зохиолоо ер нь бол удаан тоглож чадчихгүй л ер нь бол хурдан тоглож чаднаа гэсүг. Тийм учраас тайд маань жоохон төвчээр тээ хичнээн одоо цаг хугацаа их шаарддаг гэсэн. Шууд зохиолоо хурдан тоглож сурах гэж бити ангатаарэ баг багаар темпээ ахиулж удаан сайн давтаарэ гэж зөвлөмөр байна за хамгийн сүүлчийн алдаа бол буруу давтах алдаа байдаг. Тэрний үгс үг ихлэр хүмүүс гинт ингэ төгөлдөр уураныг самдаг ч юм уу сүүл тоглолмор болсон үедээ шот 3 4 цаг суугаад давтчихдаг. Гэтэл одоо 7 ноцтой нэг удаа 23 цаг гинт ингэч нэг дор суугаад давтсанаас өдрөл болгон та 10 минут 10 минут баг багаар гэхдээ юм регулэрний байнгын тасралтгүй давтах юм бол юу нь үр дүн өлү байдаг. За ингээд өнөөдрийнхөө видеог энд хүрээд дуусгая. Таид манд сонирхолтой бас хэрэгтэй байсан байх гэж найдаж дээ. Та нартай амжилт төсөе. За ингээд дараагийнхаа видеоор уулзтала. Түр баярлалаа.